цаг хугацаа гэдэг бол үнэхээр хурд юм байдаг юм байна. Нийгмийн төгтөл одоо манай сараа маань ер нь бол Монголын хурлагт 30 жил одоо бас зүтгэж шээ. Сараагчтай тайзан дээр 30 жил эзэглэнсний одоо баярын мэндийг хүргье. 9-р оны ихээр зурагтаар танилцчихлаа. Сараа битүүр эртний танилуд одоо бид нар дотны найзууд. Би юу онцлохоо гэвэл энэ олон жилийн нөхөрлөл. Анх одоо сараатай би танилцаж уулзж ирсэнд тэртийг одоо 92-3 оны үед танилцаж бүр яг тоцонсч одоо юм уран бүтээл хийж эхэлснээс харьцаж байсан сараа өнөөдрийн сараа хоёр бол яг адилхан. Асар их сүсгтэй юм шүү дээ бас тийм ээ. Хамт явход ийш тийш явход чих зүгээр шүү дээ. Энэ хоёр хүн сүм хийдэвэл бүгд ингээд ороод ороод явна шүү. Би бас дуртай. Аливаа юм ерөөсө нууж хаадгүй. Тэг шууд хэлдэг тэрийг. Энэ над захна, энэ над захгүй. А таны энэ дуу чинь одоо тэр хүн зохиомоор юм биш үү ч гэдэг юм уу? Энэ минийг бас дотн зөвлөгч байж чаддаг. Сарын тойо дуулдаг, би даралт өгч юм чин тоолдог ингээд. Мөнгө харандаг энэ дэрэгдэх юм хамтлагтэр бид нэг их хамтарч тоолоод анх танилцчихсэн. Тэр үед сараа юм том биеттэй үг юм. Би их жижигхэн байсан тэр үедээ. Сарагч одоо та нөгөө арахгүй амбрагад дуулаадах таа гэж харагдлаа. Одоо нөгөө хонгор найзаа дуулаадах таа гэсэж чи бэлтгэл хийх гэвэр ядаргаад байна чи гаа чи. Ганаг хөөгд гарч ирсэн. 30 жил 3 жил биш ээ. 30 жил шүү дээ. Одоо мэдтрий мэдхгүй гээд ах юу ахав те. Мэдээж сайн ээж хийж, сайн дуучин хийж, сайн хөдөлмөрлж байна. Дуучин талаас нь бүгдэрэг арт юм бол сайхан мэдж байгаа. А гэхдээ биднэрт бол сайхан их чиг байдагт нь бид нэр маш их баярладаг. Бид нэр гэж яагаад ярьж байгаа юм гэхэлэр одоо яг манай үеийн хэсэг одоо дуучид бэ л те. Манай Европ попын бүгдэрэг ярьдаг. Тэр тусмаа ирчүүд нь залуучууд нь бүгдэрэг ярьдаг. За юу яваахгүй те. Ерөнхийдөө ирчүүд дүү. Тийм үсгүй те. Ер нь бол одоо манай эмэгтэйчүүд дотор яхаар 100-ны манлагаа явж хүчгч гэж хэлүүлж яваад дуучин да. Сараагч энэ зам бол ер нь маш тийм ховор зам болов гэж бодож чинь. Гоё энэ сайхан уур амьсгалыг ингээд гоё олон жил ингээд авч явна гэж бодохоор одоо бид нэр ч гэсэн даадаг баяртай байдаг аа. За үлээж гарай. Пүүжээ ирж. Сүүн цагаан сэтгэлээр орчлон уйрааж яваарай л гэх гээд байна да. За. Би хурц өнгөнд дуртай. Хар өнгө, улаан өнгө, цагаан өнгө. Тэгээд улаан цагаан сонгосон. Би энэ гоё ягаан цэцгийг сонглоо. Ягаан цэцэг бол хүндэтгэл, зөөлөн сэтгэлийг бэлэгддэг юм сайхан цэцэг юм байна. Магдгүй сараагийн сан характер та тийм. Шулуун шударга, жоохон иршүүд цантай. Заавал зав үгүй бол үгүй. Тэрэнд нь зориулж би энэ цэцгийг бас хаж илгэлж байгаа маа. За миний гарт байгаа энэ цэцэг бол лили. Монголоор бол гоо дэл. Яаж яах вэ шүү дээ. Бага хатгал. За энэ хорооч одоо бодоод ах өөр сүртэй юм байхгүй юм шиг байна. Хүн бол ер нь урт наслж удаан жаргах хэрэгтэй юм байна. Түүнийг л сайн биелүүлээрэ. Өр хүүхдүүдээ бас тийм урт наслдаг, удаан жаргадаг тийм хүн болгорой л гэж ярив да. Рок поп урлагийн ганц улаан сар намаагарай. Сараа минь. Энэ сайхан цэцгээр энэ агуу дуучныг хөндлөж авдаг юм шүү гэдгээ саруулахыг хүссэн юм аа. Найдтай бас хоошт нь хамгийн гол нь эрүүл их. Эрүүл байгаараа, эрүүл байх нь бол манай сараа бол бицаав. Тийм болохоор би танд чин сэтгэлээсээ аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ёроо. Рок поп ертөнцид идэвхтэй сараа минь 30 жилийн өнгөрөөжээ. Тийм учраас эрүүлэн сайн сайхан бүгдийг хүсэн ёроо. Цаашдынх нь уран бүтээл өндөр амжилт хүсэн ёроо. За тэгээд найзтай бас сайн уу сайнаа гэд миний үзэх туртаа нэвтрүүлгийг дамжуулж энэ цэцгийг бас бэлэг болгож байна. Ингээд хайр дурчин сараад уран бүтээлийн 30 жилийн он баяртанд зориулаад хамгаас аз жаргал сайн сайхан үсэр өгөө найздаа. Чин сэтгэлийн талархал дэвшүүлье.